Байцгаана уу? Налагчуудаа хайр түгээ мэндчилгээ үргэлт маань үргэлж илж байна. Бид энэ цаг мөчид хорвоод мэндэлсэн хосгүй баярын өдөр нь тохиож байгаа мөнхцөл бүсгийн баярт мөчийг хуваалцахаар хүрэлцэн ирээд байна. Хайртай чамдаа төрсөн өдрийн гал халуун мэндийг хүргье хэмээн баярлаж, талархаж, хайрлсан сэтгэлийн өвс бүхний ханыхан зүгээс илгээсэн маш гоё талархал дүүрэн мэндчилгээгээр эрхэм бүсгийн баяр дээр баяр нэмцгээе. Нүр тулан үджээ. Өнөөдөр чи Оо, сайн байна уу та? Оо, сая би явцаар байсан юм байна. Баярын мэнд хүргэе. За, баярлалаа. Үүний бичлэгтэй явж байгаа болох юм. Чихэр үргэлж маань үргэлж илж байна. Бид ээлжид гинтийн бэлгээ эхлүүлэхээр яг одоо мөнхцөл эгчтэйг уулзаад байна. Энэ өдрийн мэнд хүргэе. Баярлалаа. За, мөн төрсөн өдрийн гал халуун мэндийг тань дэвшүүлж байгааг нь хүлээн авах. За, баярлалаа. За, баярын өдөр хэрхэн үргэлж илж байна гэж. Өө, зүгээр гэртээ хүүхдүүдэд цэцэрлэх хэрэгтэй. За, тэгэлгүй явах. Тэгэхээр нөгөө хорвоод мэндэлсэн хөсгүй баяр гэх ер нь өглөөнөөс хойш их тоглолт дүүрэн байдаг болоод гэж бодож байна. Хамгийн гоё үгсээр хүрээлэн орчноос хүндэтгэлийг хүлээдэг өдөр шүү дээ. Харин тань маань хайглаж ийм цэцгийн бодлоо ирсэн байна. Бас их гоё сэтгэлийн үгс ирсэн. За, тэгээд нөгөө хүн болгоноос асуудаг болох танаас бас би нэг таамаг ер нь хүлээж байгаа хүн байгаа. Манай нөхөр юм болов? Биш үү? Найзууд. За, ер нь бол жоохон эргэлзээтэй байгаа. Тэгэхээр эхлээд би эргэлзээг нь хайлахын тулд бэлэгчин танд ирсэн захидал мэндчилгээний үгсийг уншиж өгнө. Магад түүнийг сайн сонсвол бэлгэний учир тодорхой болох байхаа. За. Туулж өнгөрүүлсэн амьдралын минь ноён оргил тулж зогсох баган минь ээ. Үл таних нэгнээс үүргийн минь хайрыг эзэн болсон эрхэм хайртай гэргийн минь ээ. Амьдрал холбоод 17 жил болсон байна. Алдаж онсон ч таз жаргалын түлхүүр болсон дөрвөн сайхан үртэй болсон байна. Чамдаа баярлалаа. Чи байгаа болохоор өнөөдрийн би оршин байгаа шүү. Алдааг минь үйлчилж амьдралын хатуу хүтүү бүхнийг надтайгаа хамт туулсан учраас өнөөдөр аль хэдийн энэ агуу хайрын түүхийг хамтдаа бүтээлцэж байгаа юм шүү. Хандаа баярлалаа. Бас их хайртай шүү гэсэн байна. За, баярлалаа. Гэрт минь нүмер, гарт минь түшиг, энхэн биеинд минь чимэг болдог эрхэм хайртай чамаараа би энэ орчлонд гоёж явдаг юм шүү. Хайртай гэдэг үгийг магад цөөн хэлдэг бол уучлаарай. Тэгтээ зүрхэндээ хайрлаж өдөр бүр өөрөөсөө ч илүүгээр нандинаж явдаг юм шүү. Өргөө гэрийн минь гэрэлтгээ дөрвөн өрийн минь сайхан ижиж чамдаа төрсөн өдрийн минь хүргэе. Хол байгаа ч гэсэн ханин догдлон догдлон хайрын гоё үгсээр мэндчилгээ дэвшүүлж байна гэсэн байна. Таны хайртай хань гоё гинти бэлэг өрсөн байна. Нэгэн биний минь нөгөө тал. Нинжин сэтгэлийн минь цагаан сүдэр хань минь дээ. За, тэгээд 20 тавилангаар учирсан хосын хорвоо тэр дундаа амьдрал аз гэж байдаг бол ахан тэр супер шагналыг нь авчихсан баха гэсэн. Тэгээд эгэл жирийн атлаа эрхэмсэг энэ сайхан бүсгүй хайрна уярч инэрч энэ хорвоо туулж яваа гэж эгэл сайхан эрхэм хүн манайхтай холбогдсон. Одоо манай бичлэгний үдсэн бас тэсэн ядаг хүлээж байгаа бах. Би таныг хандаа хандаа. За, маш их баярлалаа. Амьдралын минь төшиг толгор болсон хайртай хандаа. Үнэхээр их баярлж байна. Хол байгаа ч гэсэн үнэхээр гинтийн байж чадлаа. Хайртай шүү. За, баярлалаа, биднийг маш гоёор хүлээж авсан. Танд бас талархал илэрхийлье. Эр хүн амьдралыг босгож, бүсгүй хүн түүнийг өнгөлж, өнгө оруулдаг учиртай. Тэгэхээр өнөөдрийг хүртэл босгосон та хоёрынхоо энэ сайхан амьдрал бас дөрвөн сайхан өргөн эрүүл мэндийг хүсэж сайхан баярлалаа. За, баярлалаа. Мөнхөд гэрэлтэх алсын зам мөрийг чин дүшин алхах мөрөөдлийн гимээ он жилүүдийг хүснэ. Зовлон жаргал сар жилээр хөлөөж зогтөг зүрх өдөр бүр дуурал.